Дагны уралдааны хамгийн өхөрт хэсэг нь Баян хотоодны дааг байдаг. Уралдааны хамгийн сүүлийн замдар ирээд байна. Энэ дөрвөн дааг багшчиж зарим нь хөдөлж гисэн, зарим нь урам өгөө. Эдний хойд бол бас л тийм их баяртай зүйл биш байдаг боловч наадмын чинь болон бидний хойд бол бэлийн өхөрт хөр зүйл байдаг. Үзэгчдээ бүгд энэ хөвгдүүдтэй уулзъя. Зэрэг хэдэн настай? Тавтай. Тав настай. Танай хэн их вэ? Аав нь хэн их дүү яач? Аав нь хэн гэдэг вэ? Хэний уяа? Манай аав зэрэг. Зэрэг гэдэг ээ? Аа. Зааг нь юус явахгүй нь. Өөр насанд оролцсон уу? Даагал унж гинүү? Ямаа насанд оролцсон? Олтоо. Олтоогүй. Даагал унж байгаа юм уу? Би дөрөв. Эхнээс унсан. Ха? Эхнээс. Эхнээс унсан? За, сайн тагсан уу? Даагал явж чадахгүй юм да. За, за, хойдон сайн тахгүй юм зүтэй. Багш чи. Аав нь очсон загнах уугүй? Үгүй. За, ялаг загнах үү? Заа минь хөө яв да. Зөөлхөн. За. Чу. За, тэтгэ. Зөөлхөн яв да. За, огсчихно. За. За, явцгаа. Чу. Хойлоо танилцъя. Хэд настай миний дэв? 7. 7 настай. Одоо хойтон сургууль орох уу? Хойтон сургууль гарна. Дааг нь явахгүй. Уур хөрөө яв. Яагаад вэ? Дааг нь. Дааг нь явахгүй. Дааг нь явахгүй. За, за. За яах вэ? Ах нь өсч. Санаад надаараа. За, энэ жилийн Баян хотод хойд жилийн татам жолоо гэдэг юм. Энд адилхан бүгд дээр багцсан байна. Гэхдээ миний дээ хойдын сааруулдаарай. Мэдээ? Хойд 8 настай ордын мэр орно биз? Унах уу? Ер нь хин бэ? Бямбуу. Хин гинэ? Бямбуу. За, бямбуу. Танай хайл нутг уу, аль сам уу? Мэдэх үү? Самар юм аа юу? За, цаа мэри хөнгө зөөл явчих та. За, хойдын сааруулдаар. Мэдээ болоорой. Ойлгохгүй шүү. А? За. За. Чү. Чү. За явчих. Баяртай бямхо. Энэ жилийн Баян хотод нэг биш хоёр байлаа. За яах вэ? Дэлхий дэлгэнсэн нэгэн өдөр дэрэгтл хатирж явах сайхан өдөр энэ хоёрт маань бий дээ. Дайхан дор иргэдэг, наран дор наадмын молныг үзэн жаргаарэ миний хоёрт.